Дайрч шүү дээ. За, Дэнж баг дээр хүрэлцэн ирсэн байна. Дэнж багийн яг гоё зам тавигдсан байна. Маш гоё зам тавигдсан байна. Дэнж багийнхаа энэ замынхаа зүүн талдаа гэсэн үг. Ертөнцийн зүгээрээ. Энд чинь шинээр манай дээр яригдаж байгаа 3-4 блок. Ер нь энэ газар төлөлт нь дандаа орон сууцны зориулттай болж байгаа юм байна. Ерөнхийдөө 2-3 3 4 жилдээ бол хангалттай одоо шинэ барилгууд баригдана гэж хотын төлөвлөгөөнд орсон байгаа юм байна. Тэрийнхээ урд талдаа мөн шинээр зам бас засмал зам тавигдах байгаа юм байна. Би одоо та бүхэнд 1000 м квадрат объектыг танилцуулъя. Энэ объект нь 3 давхар, B1 давхартайгаа нийлээд 4 давхар. Доороо маш том заалтай. За, 1-ээс 3 давхар хүртлээ 8-аас 7-оос 8 одоо өрөөнүүдтэй, өрөө болгон том том жижиг жижиг мөн янз янз байгаа. Гэхдээ юугаар ашиглаж болох вэ? Эмнэлэгээр ашиглаж болно. Та буудал хийж болно. За, ресторан, офис одоо юу байдгийг те. Энэ бүгдийг та ажиллуулахад боломжтой шүү. Маш үнэ цэнтэй, маш гоё байрлалтай би та бүхэнд объектыг танилцуулъя. Үнийн хувьд маш боломжийн байгаа шүү. Ингээд та объектойгоо танилцсан уу. Таны ирээдүйд томоохон хөрөнгө оруулалт болох 1000 м квадрат 3 давхар объектыг танилцуулъя. Манай объектын давуу талууд: давхар болгондоо 7-оос 8 том жижиг нийлсэн өрөөнүүдтэй. Б1 давхартай, гаднаа автомашины зогсоол болон террастай, төв зам дагуу үйлдвэрлэл үйлчилгээ хөгжсөн байрлалтай. Караоке, паб, ресторан, зочид буудал, офис, нийтийн орон сууц гэх мэт бүх төрлөөр ашиглан өндөр үр өгөөжийг хүртэх боломжтой. Худалдан авалтын таатай нөхцөл, бартер болоод банкны бүх төрлийн зээлийг танд санал болгож байна. Эрдэнэт хот, Макс үл хөдлөх хөрөнгө зууч 94 44 11 11.